Хамт тоогч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрөө цааш нүргэжлүүлье. Ирэх онд улсын төсөв болон бусад хөрөнгө оруулалтаар 129 цэцэрлэг ашиглалтанд оруулахар болсон байна. Харин хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн улсын хэмжээнд дэх цорын ганц цэцэрлэг болох 10 дугаар цуцлбарыг барих 5.3 тэрбум төгрөгөөс 800 саяг л 2018 оны төсөв тусгасан. Тэгвэл энэ асуудал боловсрол соёл шинжлэх ухаан спорт яам 2018 он гэхэд ямар нэгэн аргаар эхний корпусыг ашиглалтанд оруулна гэдэг хариултыг өгсөн байна. Боловсролын 3 цайдын нүр үзчихсэн. За тэрнээс ч олон удаа шийдвэр гаргагчдын амаар болон цаасан дээр баригдчихсан 10 дугаар зохицолбарын нурсан балгас энд харагдаж байна. За тэгэхээр 4-5 жилийн хугацаанд улсын болон нийслэлийн төсөвт энэхүү барилгыг барих төсвийг олигтой шийдчихгүй байгаа мөртлөө за шийдвэр гаргагчдын эрх ашигт нийцсэн барилга нь дорой баригдчихдаг гэдгийг тус зохицолбарынхан хэлж байгаа юм а. Цаг хугацааг 4 жилийн өмнөх рүү ухраавал тухайн үед 10 дугаар зохицолбарынх нурах шахсан барилгаас нүүсэн байдаг. Ингээд 2014 онд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эмчилгээ сургалт үзүүлэх бүхэл стандартыг хангасан барилгыг 5.3 тэрбум төгрөгөөр барих зураг төсөл гаргасан. Энэхүү зураг төслийн дагуу залуучуудын нээлттэй корпорац концесс эзэмших эрхийг авсан боловч хөрөнгө оруулах боломжгүй болсон. Үүний дараа Эрмикон компани концессор барихаар болсон ч 2.5 тэрбум төгрөг хүртлээр буурсан бага хэмжээний мөнгөөр барих боломжгүй гэдэг хариу өгсөн юм а. Ингээд 800 сая төгрөгөөр барилгын суурил баригдах дүр зураг харагдаж байгаа юм а. Нэг суурийн цутгаад л нэг давхрын талдаа ороод л зогсох юм байна л да. Тэгэхээр би ирээдүйд ямар дүр зураг харагдаж гэнэ үү гэвэл одоо тэр яармагны төрх бариад одоо хэдэн жил болж байна? 10 жил болж шít. Тэр нэг арга ясалт юм л миний дүр зурагт одоо буугаад байна. Тэгээ 800 саяар бол бид нар суурьа сайн цутгах тэр чинь би нэг давхартай авахгүй юу тэнцээ шуможаны өрөө энтертэй нилээн би тэгээ бассейны одоо суурь хэсэг энтер чинь нилээн тийм даацсан хэсэг байгаа. Ирэх онд төсвийн тодтголоор мөнгө нэмж суулгах, гадаадын хөрөнгө оруулалт татах зэрэг ямар нэгэн аргаар 3 корпусаас хүүхэд хүлээж авах эхний корпусыг ашиглалтанд оруулна гэж салбар яам мэдээлж байна. Биднес улсын төсөвтөр 2.5 бол бүрэн дүүрэн ашиглана. Мөн одоо гадна дотны одоо үлдсэн одоо хөрөнгө оруулагч нар юу байна тэр үгдүүд хайж байгаа. Яг бол газар нь байгаа бэлэн зураг нь байгаа учраас биднес энийг бол одоо 18 онд л одоо ашиглалтанд оруулах гэж бүгдтэй харж байгаа. Нэгийг л барих төсвийг суулгахгүй байхад нөгөө 2 корпусыг хэрэгэх нь за мөн 5.3 тэрбум төгрөгийн төсөвт барилгыг яаж 2.5 тэрбум төгрөгт багтааж барих зэрэг нь тодорхойгүй байгаа юм а. Өнгөрсөн хугацаанд 10 дугаар зохицолбарыг бариагүй хариуцлага нь концессийн асуудлыг хариуцдаг үндэсний хөгжлийн газарт хамааралтай гэж салбар яам үзэж байгаа юм а. Засгийн газрын тогтоолд ороод 10 дугаар цэцэрлэгийг концессор барихаар бүрэн болоод мөн цаанаас нь компани барьж өгье гэдгээрээ манай яам уламжлаа манай яам үндэсний хөгжлийн газар руу явуулаад өнгөрсөн онд бол концессор барилгыг ирээч хугацаа байсан. Өнөөдөр үндэсний хөгжлийн газар бол тийм дээр бол маш хариуцлагатай ажилласан бол энэ бол ихсэн. Гэхдээ бол биднес энэ жил улсын төсөвтөөр тавьсан. За өнөөдөр 10 дугаар зохицолбор 58 дугаар цэцэрлэгийн зүүн жигүүрийн 4 өрөөнд байрлаж байгаа юм. За ингээд яг энэ 110 хүүхэд ямар нөхцөл байдалтай суралж байгааг та бүхэнд харуулъя. За ингээд үүднийхээ энэ жижигхэн хэсгийг ингээд ашиглаад өөрсдөө хил заслын өрөөгөө мотор босгоод гаргацсан байна. Ер нь бол эдгээр хүүхдүүд эмчилгээгээ ч сургалтаа ч ингээд ганцаарчилсан байдлаар авах хэрэгтэй ч гэсэн ингээд зайгаа ашиглаад ингээд нэг дор 2 хүүхэд хил заслын сургалтаа авч байгааг та бүхэн харж байна. Таны харж байгаа энэ ангид 6 хүүхдийг нэг дор эмчилгээнд оруулдаг. Гэтэл нэг хүүхдэд энэхүү ангийн 4.5 м квадрат талбай ноогдох ёстой ч одоо 1 м квадрат ч хүрэхгүй нөхцөл байдалтай байгаа юм а. Тэгээ 6 хүүхэд зэрэг ойрлоод эсвэл зүгээр дасгалаа хийж яхад нь аягүй хөрхэн хийж итэл нэг нь уйлахад нөгөөх нь дагаад уйлдаг байхгүй. Тэгэхээр ер нь аль стандартыг хангахгүй Монгол улсад мөрдөж байгаагийн хаанч хүрэхгүй. Одоо барьлаж байгаа мухрын 4 ангид 15-аас 20 хүүхэд хүлээж авбал Монгол улсын баталсан норм стандарт мөрдөгдөнө. Гэтэл жилдээ 110-аас 150 хүүхэд энд хүмүүжиж байна. Дээр нь хуучин барилгын өргөтгөлдөө 2 ангид хүүхэд хүлээн авч хөгжмийн багш эмчин тэндээ багшуулаад хувирчихсан захирал нь эмчийн цагаан нөмрөх ажлыг эндээ давхар гүйцэтгэдэг гэд 10 дугаар зохицолбарын асуудлыг тооцоол дуусахгүй нөхцөл байдалтай байгаа юм а. Иглийн мэдээнд оюун эрдэнэ сод баярнаар сурвалжллаа.